Тангараг өргөж энхийн мананд жагссан. Тавилан заяаг галын дүлэнд даатгасан. Таашгүй эрсдэлийг амиаран хааж зогссон. Тайван цагаарч бэлэн байдлыг сахисан. Гал сөнөөгчийн үйлс дандаа гэгээхэн. Халуун сэтгэлдээ хамга олно л гэж халгах бодолгүй үнэнч зүтгэсэн. Хайртай бүхнээ зүрхэндээ тэвэрч харанхуй айдсыг сэлэн туулсан аврагч тэд цуцашгүй зоригтон. Амь аврах дуудлага бүрт амиараа хуйглаж тушаал гүйцэтгэсэн алдах эрхгүй хатуу албаны асан дүрэлзэх зоригийн эздээ. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт тариаланчууд, та бүхэндээ Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгт хүчин байгуулагдсны 105 жилийн он баярын мэндийг хүргэхийн ялдамд энэ өдөр албан үүргээ гүйцэтгэж ард олныхын төлөө ажиллаж буй онцгой байдлын албан харагчийг баярлуулахаар ирсэн юм а. Тийм байлаа. Ийм авна гэж бодоогүй. За, өнөөдөр албан үүргээ гүйцэтгэж нэр цэргийн баяр болж байна. Нийт тариаланчуудаа мэндчилгээ дэвшүүлж. Нэр цэргийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлалаа гэж та. Ард олноо гамшиг ослоос савран хамгаалдаг онцгой байдлын албан хаагчийг баярлуулах үйлсэд мянган мандал цэцгийн дэлгүүр хамтран ажиллалаа.